AI. За энэ хиймэл оюун ухаан гэдэг сэдв сүүлийн үеийн бүр үнэхээр халуухан сэдв болоод байна. Хүн болгон ярьж гин, хүн болгон одоо энэ талаар маргалдаж гин, та хоцорлоо, болохоо байлаа, орлогдлоо гэл те хүн болгоныг юм айлгаж гин, та ингэстэй гэдэг юм те. Юу болоод байгаа юм бэ гэд. AI таныг орлохгүй. Харин эсрэгээр AI таны байгаа зүйлийг үржүүлнэ, нэмэгдүүлнэ. AI бол хөшүүрэг واخгүй. Харин эсрэгээр юу вэ гэхээр таныг AI орлох биш, технологиг ашиглаж сурсан хүн л орлож магадгүй байна. Өндөр хэмжлэгийн үг хэлбэл би 3 зүйлийг танилцуулж өгье гэж бодсон. Тэгэхээр нэгдүгürt яагаад AI таныг орлохгүй юм бэ? AI яаж хөгжсөн? Яаж AI хэсэг дархлаатай байх юм бэ гэдэг би маш чухал поинтыг ярина. Хоёр дахь зүйл нь юу вэ гэхээр яг энэ AI-ийн ертөнцид өнөөдөр юу болоод байна гэдгийг би хуваалцсан. Тэгснээрээ та бүх ер нь мэдээллийг авчих боломжтой. Гурав дахь нь юу гэхээр би ямар AI-ыг та өөрийнхөө амьдрал өдөр тутамдаа ашиглах юм бол хоцорчихгүй хон шиг дэлхийн нэгт 10-аас 5% дээр нь хоцорохгүй ямар ч нэг аваа явж байгаа юм бэ гэдэг зүйлийн тухай ярих гэж байна. Тэгээ олон юм ярил шууд бичлэг рүү хэдүүлээ орцгоё. Тэгэхээр бичлэг эхлэхээс өмнө миний та бүхэнд хэлмээр байгаа зүйл юу гэхээр та хоцроогүй, та ерөөсөө хүн амьтны ард ороогүй, та яг тохиромжтой цаг дээрээ байна. Ерөөсөө одоо л яг тохиромжтой цаг, сурж эхлэхэд тохиромжтой цаг. Тэгэхээр би яагаад AI таныг орлохгүй вэ гэж хэлсэн бэ гэхээр AI гэдэг зүйлийн хиймэл оюун ухаан гэдэг зүйл ерөөсөө л багаж хэрэгсэлт үдээ. Түүл буюу хүний хийдэг хөдөлмөрийг амархан болгодог багаж төдий зүйл болохоос таны оршихуйч нь тэр жигт нь орлох зүйл биш үхгүй юу? Таны хийдэг зүйл хэрвээ гоё сайн зүйл бол тэр зүйл чинь олон хүнд гоё зүйл болж боломжтой гэсэн үг. Ерөөсөө л ашиглах хөшүүрэг гэсэн үг. Яг нь бид нар нөгөө талаас нь бодох юм бол хүн төрөлхтний түүхэнд өөрөө технологи сайтай хүмүүс, дараагийн технологиг эзэмшсэн хүмүүс үргэлж одоо сул технологитой, хоцрогдсон технологитой хүмүүсийг одоо илүүрхдэг, ялдаг, байлдаанд ялдаг тийм түүх угаасаа байсан. Одоо ч хамгийн ойрын жишээ гэх юм бол Хятадд хамгийн анх бууны дарь гэдэг зүйл үүсээ. Тэр бууны дарь гэдэг зүйлс нь одоо өмнөд Дундад Аз цааш Европ руу тархаад Отомоны эзэнт хүрэн гэдэг одоогоор туркчүүдтэй туркуудын Европын том нөгөө цайзуудын чирсэн нөгөө нэг юм их буугаараас бужинал дуусчихсан. Испанчууд Ацтекийн одоо хаант улсыг ч гэсэн хэдэн мянган Ацтек ингээд бүр бүхэл бүтэн эзэнт гүрнийг хэдхэн зэргүүд очоод бодал унгаацсан одоо самурай нарын чин төгсгөл ялгаагүй л бууны дайрнаас үүссэн. Одоо энэ технологийн дэвшил. Бүх юм ерөөсөө угаасаа л технологийн дэвшлийг ашиглаж чадсан хүн дараагийн хүнд байдаг. Гэхдээ технологи гэдэг зүйл нь ерөөсөө буруу байхгүй. Тухайн зүйлийг ашиглаж чадж байгаа хүнд нь гэсэн үг. Миний энэ явж байгаа нэг аюулж буруу тренд харагдаад байгаа зүйл нь юу гэхээр хиймэл оюун ухаан гэдэг зүйлийг бид дайсангаа гэж ерөөсөө харж болохгүй. Яагаад тэгэхээр та ямарваа нэгэн зүйлийг дайснаагийн харчих юм бол тухайн зүйл та нэг юм эго ч хөдлөөд тухайн зүйлийн эсрэг болчдөг байхгүй. Тэгэхээр та дайснаас угаасаа ихэвч хүмүүс сурдаггүй. Тэгэхээр энэ зүйлийг та дайснаа гэж ерөөсөө харж болохгүй. Энэ зүйлийг эсрэгээр та яаж ашиглах юм бэ гэдэг талаас нь хараасаа гэж би нэгдүгээр хүсэж байгаа. Ерөөсөө энэ багаж хэрэгсэл гэдэг зүйл бидний хийж байгаа зүйлийг үржүүлэгч, нэмэгдүүлэгч зүйл. Тэгэхээр технологи яаж хөгжсөн ч бай энэ зүйл улам сайжирсан ч бай нэг байх байрандаа байх зүйл юу гэж та бохгүй. Нэгсэндөө таны бизнес яхаараа дампуурахгүй байх юм бэ? Яавал би технологид орлогдохгүй байх юм бэ гэхмэл та хүн хүнээрээ байгаа цагт буюу personal branding гэдэг зүйл одоо амар чухал болж эхэлж байгаа гэсэн. Яагаад тэгэхээр AI гарч ирснээс хойш контентын хүмүүсийн үзэх дуртай контентын төрөл хүртэл өөрчлөгдөж эхэлж байгаа байхгүй. Хуучин хүмүүс амар гоё эдиттэй, амар гоё харагддаг тэр зүйлийг илүү үзхийг хүсдэг байсан бол юм баг Холливуудын бичлэгний төвшний тим юм үзхийг хүсдэг байсан бол AI гарч тэрийг мангар амархан болгочингууд хүмүүс бүр хитрхи их тийм мэдээлэл автангуудаа илүү хүн шиг юм хүсч эхэлж байгаа байхгүй. Хүний зүгээр блуперстэй, зүгээр хүний энгийн амьдрал, зүгээр л хөшигний цаадах амьдрал гэдэг ч юм уу. Хүний алдаатай оноотой гэх зүйлүүд. Тэр зүйлүүдийг хүсэж эхэлж байгаа гэсэн. Бизнесийн ертөнцтэй ч гэсэн адилхан. Ягаад тэгэхээр бүх төрлийн мэдээлэл яг үндэ ингээд хүн ChatGPT-гээс Claude-аас суугаад авчиж болж байгаа байхгүй. Мэдээлэл өөрөө үнгүүтэж байгаа. Ягаад гэх юм хязгааргүй болчихж байгаа учраас. Эсвэргээрээ юу аягүй чухал болоод ирэх гэхээр би хинээс энэ мэдээллийг авж гин. Эсвэргээрээ хинээс энэ бараа бүтээгдэхүүнийг худалдаж авж гин гэдэг л ялгаа үүсэж байна гэсэн. Одоо Монголд бодъё л доо. Монголд хамгийн амжилттай явж байгаа хувцсны брэндүүд ерөөсөө ихэвчлэн тухайн фаундер нь буюу тухайн газрыг ажилуулж байгаа хүнийхээ маркетинг дээр тулгуурлаж яваад байгаа. Загаас нь бичлэгийг эдэлж байхдаа би маш олон жишээнүүд нэмээ хэлчихье гэж бодлоо. Яагаад тэгэхээр жоо жишээ багтцсан учраас одоо ч олон улсын жишээ гэх юм бол Kanye West байна Kanye West-ийн Ye гэдэг одоо энэ брэнд байна. Өөрийнх нь хувцсны брэнд. Энийгээ бүр аимшигтай сурчилдаг. Elon Musk байна өөрийнх нь Tesla-га SpaceX гэдэг энэ бүгднийг нь өөрийнхөө сурчилдаг. Тэгээд Twitter-ыг худалдаа авцсан. Alex Hormozzi байна. Өөрийнх нь брэнд маш том. Тэрүүгээр ном, контент бүх юм нь явуудаг.
одоо Kylie Jenner байна те, Kylie Cosmetics гэдэг юмнууд зардаг. Спортын хүмүүсээс гэх юм бол одоо Conor McGregor өөрийнх нь Proper Whiskey гэдэг вискигээ зардаг. Gordon Ramsay байна те, Hell's Kitchen гэдэг дэлхийд даяар баг хэдэн зуун ресторантай. Тэсээ зөндөө жишээ нь Mr Beast YouTube-ийн брендинг нь маш том, араас нь шоколад бахан зар явьчдаг. Гэх мэтлэн энэ чиглэлүүд өөрөө маш хүчтэй явж байгаа. Kai Cenat өөрийнх нь personal branding маш том. Тэгээ энэсээ Streamer University гэж явцсан. Дандаа personal branding-ээр дамжуулагдаж өөрөө дараагийн бизнесүүд нь дамжигдаж нэг юулрж байгаа хэсэг яваад байгаа гэсэн үг шүү. Өөрөөр хэлбэл шүү дээ. Одоо чинь UAE урангаа өгчтэй. Ягаад Монголд хичнээн мянган үйл хөдлөлийн агент байхад тэр хүн жишээ нь яваад байна. За одоо өөр хідэн бэ. Жишээр ингээд миний санаанд орж байгаа энэ хоёр. Гэх мэтчлэн энэ хүмүүс нь өөрөө юмныхаа урдаа гарч эхлэдэг байгаа байхгүй. Над руу хүмүүс холбогдоод нэг юм асуудаг байхгүй. Тэр нь хүмүүс ерөөсөө үн асуучаад худалдаж авахгүй байна. Яах вэ одохгүй гэдэг байхгүй. Миний зүрлээ хариулдаг юм нь ягаад хүн үн асуучаа худалдаж аваагүй гэхээр тэр хүн тань итгэхгүй байна л гэсэн үг. Танай компанид итгэхгүй байна гэсэн үг. Мөнгөө шилжүүлчихэнгүү таныг скамт чинь гэж бодож магадгүй. Шалтгаан тэр гэсэн үг. Тэнгүүт одоо магадгүй би пулуулах зардаг байл да. Би пулуулах зарсан чинь үн асууж худалдаж авахгүй л да. Яагаад юм? Тэнгүүт пулуулахын зарагдахгүй байгаа даа юм уу? Монгол хүмүүс пулуулах үүсгөө болцсон даа юм уу? Үгүй байхгүй. Та энэ пулуулахыг зарж чадахгүй байгаа юу? Та ихтгэлцэл үүсгэж чадахгүй байгаа. Тийм учраас хиймэл оюухан яаж хөгжсөн ч бай бид нар тэр хүний нэг хоорондын харилцаа гэдэг зүйлийг орлож чадахгүй байхгүй. Яагаад тэгэхээр хиймэл оюухан юу орлоод ийн гэхээр давтагддаг ажлууд тий хүний зүгээр л хийгдэж байгаа тэр ажлуудыг хөнгөлж өгöd байгаа болоод бидэд чинь хүн цаг гарч ирнэ дээ. Тэр цагаа хүн юунд зарцуулах юм? Илүү одоо entertainment тий спорт одоо гэр бүлийн харилцаа гэх мэтчлэн зарцуулах хүчтэй юм биш үү? Эрүүл мэнд одоо юу гэдэг юм. Тэгэхээр тухайн зүйлүүд дээр чинь зарцуулагдана. Тэр хооронд ч бас хүний харилцаа явагдана. Тэгэхээр миний эхний энэ бичлэгийн эхний хэсгээр та бүхэн ойлгуулмаар байгаа зүйл AI бид нарыг орлож чадахгүй. Харин AI буюу технологиг ашигладаг хүн магадгүй орлож магадгүй баг. За бүр оролдог маа гэхэд ядаж танаас илүү байх баг. Яг одоо ингээд бидэд харъя л да. Иргэн тойрон өнөөдөр гадаадд ч бай, Монголч бай, вебсайт ч байдаггүй, AI огт ашигладаггүй. Гэтэ маш сайн одоо орлого олж байгаа мундаг амжилттай хүмүүс байгаа гэвэл байгаа. Тэн дээр бол өстой эргэлзэх юм байхгүй. Технологи ашиглахгүйсэн мундаг явж байгаа хүмүүс байгаа юу байгаа. А гэхдээ тэр хүмүүс хурж болох байсан төвшөндөө хурж байгаа гэвэл бас үгүй байхгүй. Ягаад тэгэхээр бас учир дутагдaltaй гэсэн үг. Тэгэхээр би энийг англиар хэлэх юм бол AI won't replace you. AI will amplify what you already have гэж хэлмээр. Юу гэсэн үг гэхээр химэл оюухан таныг орлохгүй. Харин эсвэргээрээ химэл оюухан таны одоо байгаа зүйлийг л үржүүлж өгнө. Тэгэхээр өөр дөрөө төвлөр өөрийнхөө онцгоорол дээр төвлөрөө гэсэн үг. За хэрвээ та үйлчлэгээний бизнес эрхэлдэг, борлуулалт болон хяналтын чиглэл дээр асуудалтай байгаа бол тань доор байгаа линкээр надтай цаг тоглох боломжтой. Энэ цаг тоглоод хэдүүлээ уулзалтаараа танай бизнес дээр ямар асуудал байна хамтдаа гаргалгааг нь олоод би зөвлөгөө өгөөд тэгээ боломжтой төлөө цааштай хамтарч ажиллах тийм боломжтой уулзалт байгаа шүү. За тэгээд линкээ тоглоорой. Бичлэг рүү орцгоё. За бичлэгнийхээ 2 дугаар хэсгээр би юу ярмаар байгаа вэ гэхлээр яг одоо AI-ийн ертөнцид юу болж байна? Ямар AI бид ашиглах ёстой юм? Яг ямар хэрэглээндээ юунд тохируулж ашиглах ёстой юм гэдэг зүйлийн тухай ярмаар байна. Тэгээ би хамгийн ихэнд хэлмээр байгаа зүйл хэрвээ та өдөө хүртэл ChatGPT ашиглаж байгаа бол яг одоо уцнаасаа устгах гэж би зөвлөмөр байна. Хоёр шалтгааны улмаас. Эхний шалтгаан юу гэхээр ChatGPT Америкийн одоо Octagon буюу за би буруу санаагүй бол Америкийнхан батлан хамгаалах юм уу да. Тухайн үедээ одоо гэрээ хийгээд хэрэглэгчнэрийнхээ датаг одоо Америкийн засгийн газар хэрэглэж болно гэдэг тийм гэрээ шиг мэдсэн. Нэгсэндээ бидний ChatGPT-д өгж байгаа дата Америкийн одоо юунд ашиглагдах боломжтой болно гэсэн. За энэ яг бидэртний хамаагүй байж болно те хаа байсан Америк одоо манай тийм датагаар яах чинь гэж бодож магадгүй. Хоёр дахь зүйл нь юу вэ гэхээр AI ChatGPT өөрөө OpenAI гэдэг энэ компани өөрөө бусад AI-тай холбогдоход хөгжлөөрөө бүр маш удаан байна. А мөн дээрэс нь юу вэ гэхээр ChatGPT yes man бохгүй. Таны хэлсэн үг болгонтой ч санал нийлдэг. Үг болгонтой ч санал нийлдэг. Юу ч хэлсэн таны зүг гэдэг. Тань ерөөсөө буцаад чаленж гэж ингэ сордөггүй. Тэгэхээр чин дундаас нэг олигтим гарч ишгүй шүү дээ. Мундаг шүү. Чи өстө мундаг шүү. Чиний зүг шүү. Тэгэлгүй яах вэ? Ямар гоё юм бэ гэл тэ. Тэгээ бодлоо болсон гэсэн үг. Тэгээ ер нь бол дэлхийн томчууд тийм бүх том мундаг антрепренерууд тэ урлагийн хүмүүс нөгөө код бичдэг янз янзын бизнестэй хүмүүс бүгдээрээ ер нь бол нэг AI руу шилжиж байгаа. ChatGPT-гээс. Тэр нь юу вэ гэхээр Claude гэдэг AI. Би Claude гэдэг AI-ийн тухай баг за ер нь бол нэг сар марын өмнөөс ер нь ярьж эхэлсэн. Тэгээ тэрнээс хойш бас Монголд нэлээд хүмүүс ярьж эхэлсэн байлээ. Тэгэхээр Claude гэдэг AI өөрөө юугаар амар давуу талтай байна. Энэ яагаад энэ AI хамгийн супер одоо яг 2026 оны 4 сарын байдлаар хамгийн супер байна гэдлээрээ
Энэ анх кодон дээр яг код бичдэг хүмүүс илүү тохиромжтой гарч ирсэн. Тэгээ сүүл рүүгээ номын мэдчиг жоох энгийн хүмүүс рүү гарч ирж байгаа байхгүй. Тэгээ хамгийн супер зүйл нь юу вэ гэхлээр энэ өөрөө энэ хүн шиг логик сэтгэлгээ. Яг ийм хүн шиг яг бүх юмыг таныг асуудаг. Баг би ингээд дээр ярьж байгаа баг загнуулж байгаа юм чинь. Би нэг юм ерөөс очин ойлгохгүйсэн байхгүй. Энэ болохгүй шүү дээ. Энэ болохгүй шүү дээ гэдээ баг 4 таа асуусан чинь. Хөөе тэнгээ энийгээ ингээч гэж бүр наваа загнаж байгаа байхгүй. Яг тэгэхээр би намайг ингээд чи загнаж яг жинхэнэ юу шиг байгаараа гэд хэлсэн байхгүй. Тэрүүгээр амар давуу талтай байна. Маш өндөр логик сэтгэлгээтэй яг хүн шиг бодож хүн шиг тэгж байж чаддагаараа өөр давуу талтай. Тэгэхээр тэр бол хамгийн супер нэг. Тэгээд дээрэс нь амар сонирхолтой юм хэлэхэд яагаад тэгэхээр Claude гэдэг AI дэлхий дээр хамгийн их ашиглаж байгаа үндэстэн ямар үндэстэн байна гэж еврейчүүд буюу одоо бид нар бүгд мэдээж дэлхийн хамгийн их хөрөнгийг эзэмшдэг хамгийн их одоо нууц юм хийдэг гэд. Тамиг сонирхолтой нь еврейчүүд Claude-ыг хамгийн ашиглаж байгаа. Амар сон би нэг тийм дата харсан. Тэгэхээр энэ зүгээр юм нэг амар сонирм болоод байгаа хөө. Claude бол үнэхээр супер AI. Claude-ыг ашиглах айгүй олон хувилбарууд байна. Маш их хувилбарууд байгаа. Гэхдээ би өөрийнхөө зөв ашигладаг хөөрхөн эдэн төвшөндөө л хэлье. Эхний ашигладаг хувир нь юу гэхээр connectors гэсэн үг байдаг. Би найв зүгээр зургийг гаргаад тарчи заг. Энэ connectors гэдэг хэсэг нь өөрөө яадаг вэ гэхээр та өөрийнхөө ашигладаг аппууд ч юм уу эсвэл өөрийнхөө компьютертэй холбож болдог. Ер нь бол Claude гэдэг нөхөр оронгуудаа компьютерийг чинь бүх юм чи янзлаад өгчдөг гэсэн үг. Ер нь бид нар нэг юм толгоонд чип суулгуулангууд нэг кино мэнэ байдаг ш. Сая сүүлд нэг Red Burger оруулсан байсан ш. Толгоонд чип суулгангууд тэр чип чи ингээд таны биеийг өдөртөө яваад байдаг. Яг тэрнтэй адилхан Claude гэдэг тэр AI нь таны компьютер руу нэвтрэнгүүтээ янз янз юм хийх боломжтой болчихдог гэсэн үг. Одоо чинь хамгийн анхны энгийн зүйл гэх юм бол ядаж фолдерууд янзлуулах. Одоо миний компьютер дээр амар их бичлэгний дэмэрхүү бичлэгний ашиглахаа болцсон файлууд байдаг аахгүй. Би ингээ зүгээр залхуураа л яваад байдаг. Зүгээр би компьютертойгоо холбочлоо. Миний бүх фолдерыг янзлаад хэрэггүйн дээр устгаад өгчөж байгаа. Эсвэл бүх фолдер буюу файлуудыг маань англиад өгчөж байгаа. За бүр солиотой нь би аппууд руугаа буюу Gmail рүүгээ холбоод өгөөд гэсэн чинь миний Gmail рүү одоо хүний мэйл рүү амар их ядраатай мэйл ирдэ шүү дээ. Шаардлагагүй гэсэн бүх мэйлүүдээ би гаргаж ирж байгаа бүгдийн сайхан устгуулад өгчөж байгаа. Тэгээ өөр одоо жишээ нь миний цаг товлох би багийнхантайгаа холбогдох шаардлагатай зүйл байх юм бол би ерөөсөө Claude-д хэлчихнэ. Claude манай багийн энийг ашиглаад манай багийн энэ хүмүүрөө ингээд өгчээрэй гэхэд Claude миний өндөөс хийгээд өгчөж байгаа байхгүй. Ер нь бол тийм супер. Зөв миний календар руу энийг оруулчаарай. Энийг надад сануулаарай гэх мэтчлээ. Тэр connector гэдэг зүйл өөрөө амар том давуу тал болгоод байна. За хоёр дахь аягүй чухал зүйл нь тэр скил буюу нэгсэндөө нэг юм ур чадвар тухайн AI-да зааж өгöd байгаа аягүй супер юм болоод байгаа. Би хувьдаа яаж ашиглаж эхлэдэг байгаа вэ гэхээр өөрийнхөө менторийн бүх онлайн дээр байгаа одоо подкаст те янз бүрийн файл, ном бүх юмыг цуглуулж авангуудаа тэр юугаа ингээд манай менторийн ураг тарих гэж би нэрлэж байгаа байхгүй. Тэгээ би янз бүрийн асуудал шийдэх ч юм уу ингээд би өөрөө эргэлзээд ирэхээр тэр hey Claude энэ скиллийг ашиглаад одоо ч за би хин гэх юм Чингис хаан гэж нэрлэж зөө. Чингис хааны энэ скиллийг ашиглаад надад энэ асуудыг шийдээд өгөөч, ингээд өгөөч гэж гаргахад амар супер гаргаж ирдэг. Тэгээд дээрэс нь тэр код бичих ур чадвар нь өөрөө 3 дугаарт амар супер учраас янз бүрийн вебсайт хийх, дизайн гаргах, тэрийг нэг юм нүдэрээ та харахад өөрөө амар амархан. Бүр ингээд арай дэндүү амархан. Нэг юм би тэрийг яг аль биесний нэрлэл нь юу гэдгийг мэдэхгүй байгаа. Гэхдээ ингээд та нэг юм харах юм бол нэг юм давхар юм бичиж яхад нь баруун талд чинь ингээд нэг зураг нь гарч ирээд нэг юм их харагдана гэдэг юм. Ер нь зүгээр би юу гэж хэлмээр ингэж зүгээр л Claude-ыг ашиглаад үз. Claude-ийн тэр $20 төлөөд cowork гэдэг байгаа. Тэр cowork бол бүр oh my god энэ дэлхийд ирэх бүр яг одоогийн байдлаар хүн төрөлхтний түүхэнд бүр байгаа хамгийн супер AI. Хамгийн өөр нь яаж ингэж энэ компанийг үүсгэсэн одоо энэ AI-ыг үүсгэсэн компани Anthropic гэдэг нэртэй нэг гац компани байгаа юм. Энэ одоо бүр энэс амар AI гаргацсан. Тэгээд бүр энийг яг үүндээ хитрхи хүн төрөлхтөнд одоо аюултай гэж үзээд бүр зарлахгүй байх гэж байгаа байхгүй. Тэгэхээр ер нь амар юм болно. Гэтэ ямар ч сан Claude бол энэ төвшөнд байгаа зү. Yin yang гэж байдаг шүү дээ. Арга бэлэг гэдэг те. Одоо masculine feminine energy гэдэг те. Эрэгтэй эмэгтэй хорвоо ертөнц ингээд арга бэлэг шиг хоршиж тогтдог гэдэг. Яг тэр нь тэгж бодох юм бол AI-ийн төвшингийг арга бэлэг гэж харах юм бол Claude бол яг юм yang буюу иршүүднэ. Нөгөө тал нь юу нэхлээрээ миний бодлоор Gemini яваад. Google-ийн Gemini гэдэг AI бол хамгийн супер нэм Монгол бичвэр текстийг хамгийн сайн гаргаж өгдөг AI. Яг өнөөдрийн төвшөнд Монголын текстийг хамгийн сайн гаргаж өгдөг AI бол Gemini. Бүр амар гой ашигладаг зөв. Зэмлэх, илаашрах, буруушаах гэдэг ч юм. Нөх юм бид нар өдөр тутамд ашигладаггүй гэхдээ амар гой монгол хэлэн дээр сонсогддог үгэнд ашигладаг зөв Gemini. Тэрүүгээр амар давуу талтай. Гэхдээ та промпто аягүй гой өгөхтэй шүү зөв. Промпто буюу өгч байгаа юм а яг юм гой монгол хэлэнд гоё юм натурал сонсогддог ийм байдлаар гаргаж өгөөрэй, ийм өгөөрэй гэдэг байдлаар шалахгүй бол хоёрын оронд гаргадаг ч юм бол хоёрын оронд гаргадаг ч. Жог ийм лог сэтгэлгээтэй юм дээр ер нь бол юг ашигла.
Cloud-ыг ашиглаж бизнесийн төлөвлөгөө, контентын төлөвлөгөө, бичвэр, зураг тэр юмнуудаа бол Gemini-г ашиглах хэрэгтэй. Gemini бол жоох юм эмгтээлэг юм юм ашиглах хэрэгтэй. Cloud бол жоох юм ершүүд нэг юм гэсэн юмнуудаа ашиглаад энэ хоёр ч нийлээд арга бэлэг болчихж байгаа. Тэгэхээр энэ хоёрыг ашиглаарай зэ. Хүмүүс нэг зураг хийгээд байгааз за зураг хийх чинь яг үүндээ амар амархан. Зураг хийх бол та энэ Higgsfield гэдэг энийг ашигла. Энэ апп би гаргаад ирээ. Higgsfield гэдэг AI өөрөө яг зөндөө зураг хийдэг юм generate гэдэг аппд ба тэр нь бол ер нь хамгийн best нь. Одоо ороод магадгүй энэ бичлэгний thumbnail зураг ч гэсэн би Higgsfield дээр хийсэн байх хэрэгтэй. Тэгэхээр ер нь ултан дайжгүй гаргаж өгдөг. Одоо хүмүүсийн нөгөө нэг ингээд бүх гингүүд царай солигдоод идэг мэдэг face swap бүх юм ер нь бол Higgsfield дээр хийж байгаа. Тэгээд зүгээр оролдоод тушаад хийгээд үз. Тэгэхээр угаасаа очроо олчтой. Мөн та баахан гэж өдөрт тундаа юм бичдэг болвол би бол Whisper Flow гэдэг энийг ашиглаад байгаа. Энэ амар амар. Энэ юу гэхээр та ерөөсөө яаж ч ярьсан зүгээр таны яриаг бичвэр болгочдөг байхгүй. Ингээ шивэн ярина уу те яаж ярина уу? Эсвэл ингээ холоос ярина уу? Яаж ч ярина уу? Олон нийтийн газар байна зүгээр л яриагчин транскрипт ингээ хувиргачдаг. Бодоод үзсэн чинь биний бараг нэг 4 минут бичдэг текстийг би бараг нэг 30 секунд зүгээр хэлээд өгч байгаа байхгүй. Амар амар. Тэгээ ингээ би огт бичгээ болцсон. Ерөөсөө ингээл яриад өгчөө AI-д яриад өгчдөг. Тэгэл биний бүх юм ингээ нааш тааш. Тэгэхээр амар цаг хэмнэд юм бэл. Тэгэхээр Whisper Flow-ыг суулгах хэрэгтэй. Гэтэ нэг асуудал нь зөвхөн англи хэл дээр монгол хэл дээр бас нэг ийм AI гарсан дуудлага гэдэг нэртэй ийм AI гарсан байлээ. Би яг энд оруулаад өгчий. Гэтэ одоохондоо бол яг миний анзаарсан бол нэг тийм маш бас сайн болоогүй байлээ. Хөгжиж яваа болохоор яг үнэхээр сайн англи хэлтэй бол та Whisper Flow-ыг бас ашиглаарай гэж би зөвлөж байна. За тийм нөрөөр бичлэгээ дуусгахаас ямар ч нэг иймэрхүү байна. AI-аас лайх хэрэггүй. Та өөр дээр төвлөрөө таны тэр онцгой зүйлчин бол хэдэж орлогдохгүй. Тэгэхээр санаа зовлтгүй. Эсвэргээрээ та технологиг ашиглах хэрэгтэй. Гэхдээ ашиглах хувилбарууд нь ингээд би ямар ч сан яг өнөөдрийн энэ цаг үед болж байгаа бүх юмуудыг бол бас чадах чинээгээр хүргэсэн байх гэж найдаж байна. Тэгээ янз бүрийн та асуулт байх юм бол миний Instagram дооргоо Instagram дээр бичээд явахад бол асуудалгүй бидэн дээр бол юу хариулдаг. Тэгээ мөн дээрээс нь та надтай энэ 4 сард эсвэл 5 сард бизнес дээр хамтарч ажиллах хүсэлтэй янз бүрийн байдлаар туслал дэмжлэгийг авах хүсэлтэй байгаа бол энэ доор байгаа линкээр ороод цаг захиалах боломжтой. Тэгэхээр энэ цагаар ерөөхдөө бол хэдүүлээ ярилцаад таны бизнес дээр ямар одоо гаргалгаа зүйл хэрэгтэй байна хэдүүл би зөвлөгөө өгöd. Тэгээ цаашаа болохоор байх юм бол хэдүүлээ хамтарч ажиллах боломжтой байгаа шүү. Тэгээ мөн дээрээс нь энэ доор бас би e-book маань байгаа. Ерөөхдөө бол яг онлайнаар борлуулалтыг хамгийн дөрвөн шилдэг аргаар би багцлаад ном болгоцсон байгаа. Тэгээ дөрвөн аргыг та шууд аваад уншаад бизнест ашиглах бас боломжтой байгаа. Тэгээд өөртөөхөө манайхан боломж болцоогоор яа. Тэгээд би бас боломж болцоогоор туслалаа. Тэгээ бүгд нь ямар ч сан амжилт хүсье. Тэгээд өнөөдөр бичлэг үнэхээр таалагдсан бол надад урмын үг хайрлаад доор энэ бичлэг ямар байсныг бас хэлээд өгөөрэй. Мэдээж та бүхний сэтгэл энэ бүх зүйлүүдээс би ч одоо урам аваад энэ бичлэг болж гинөө болохгүй байна уу те юун дээрээ цаашаа анхаарах уу, яавал хүнд илүү туслах уу, яавал хүнд илүү их одоо энэ нэг юм өгөх гээд байгаа санаагаа хуваалцах уу, дараагийн төвшөнд ингээд нэг гаргачих чаддаг чинээгээр ингэж хүү гэж хичээж ин. Тэгэхээр та бүхний сэтгэл амар хэрэг болно шүү. Тэгжиж би энэ дээр бодод бас зөвлөгөө өгөх хаа гэж бодож байна. Тэг бүгдэнд нь амжилт хүсье. Энэ үртэл үзэж байгаа хүмүүс байвал бүгдэнд нь баярлалаа. Амжилт хүсье.